Сайн байна уу? Та бүхэн Дариг банкны Pocket Bank application-ыг ашиглаж хэрхэн Skytel-ийн нэгж авах талаар мэдээллийг хүргэе. Pocket Bank application-а нээгээд нэвтэрч орсны дараа төлбөр цэсэн дээр дарна. Төлбөр цэснээс Skytel-ийн лого бүхий цэсэн дээр дарж нэгж авах утасны дугаараа оруулна. Төлбөр төлөх дансаа сонгоно. Урьдчилсан төлбөр дугаар бол нэгжийн сонголт гарч ирэх ба дараа төлбөрт бол төлбөрийн дүнгээ бичиж оруулна. Нэгжээ сонгоод үргэлжлүүлэх товчон дээр дарна. Төлбөрийн мэдээлэлээ нэгтлээд төлбөр төлөх товчон дээр дарж гүйлгээний нууц үгээ оруулна. Гүйлгээ амжилттай хийгдэж дууслаа. Утсанд нэгж нь шууд орох бөгөөд дараа төлбөрт ч мөн адил төлбөр нь шууд хийгдэнэ. Та төлбөр цэсний талаар дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл 70 13 30 60.